ард иргэдийн дунд бас энэ хүнд одоо энэ гудамж төслийг хэрэгжүүлэхдээ өмнө байгуулсан ногоон байгууламжаа ихээр сүйтгэж байгаа бас их бухимдалтай байгаа гэсэн хэдэж энэ хүнд гудамж төслийг хэрэгжүүлж гүйцэтгэснээр замын бөгдрөл болоод элдв бусад асуудлыг нэг мөр чигчлэнэ гэж байгаа. Тэгэхээр ямар ч байсан энэ гудамж төслийг хэрэгжүүлж дууснаахаа дараа иргэн тойронд ногоон байгууламжийг дахин нөхөн сэргээн хийж байна. Яг одоо бол ажил явагдаад нэг 30% тавьж байна. Ягаад жаахан удаашралтай явагдаад байгаа гэвэл инженерийн шагналын шилжээ дорого замын дорого байгууламж болохыг зайлшгүй шилжүүлээд ерөнхийдө зэгсэрчээд ерөнхийдө ажил ажил явагдаж байна. Энэ нь бол одоо бас нэг талаараа тийм асууд байгаа боловч энэ замын төвжил энэ хөдөлгөөний нягтралыг одоо сэргэжүүлэх үүднээс одоо ийм төсөл арга хэмжээ хэрэгжиж байгаа шүү. Энийг бас хаа байгаль орчин нийслэлийн байгаль орчин тийм ээ дүүргийн байгаль орчинтойгоо ингээд яриа тохироод тэр үндсээр явж байгаа ажил. Яг ард иргэдээс тийм гол санд их нэр. Гэтэ бид бас тодорхой тодорхой хэмжээний газрууд дээр ногоон байгуулж байгаа. Жишээлбэл бид тусгаалд зорилттой ногоон байгуулж замын голыг голд одоо ногоон байгуулж хийгдэж байгаа. Мэдээж замыг өргөсгөж байгаа учраас тэнд тодорхой хэмжээний ногоон байгуулж мод ургамал замын тараастаа орж байгаа. Тэрийг бол ургацсан модыг тайргаж байгаа 10 ширхэг мод бол яг тэнд өргөсгөх зэр бол тайргаж байгаа юм билээ. Энийг бол нөгөө ойн тухай хуулиар нэг мод тайрсан тохиолдолд 10 болгож нөхөд суулгадаг юм хөөлтэй. Энэ хуулийнхаа хүрээнд хийх хэвээр хуулийнхаа зарчмаар юм. Бусад ногоон байгууламж зүлэгжүүлэлтийн хувьд бол хуучин зүлэг байсан гэсэн өргөсөд замын зорчих хэсэг болцсон учраас бусад өөр хэсэгт нь тэр ногоон байгууламжийг шилжүүлэн шинээр бий болгох асуудлыг нийслэлийн байгаль орчны газартай хамтраад зураг төсөл нь гараад явчих. Тэгэхээр энэ бол сүйтгэж байгаа ш. Гудамж талбайгаан тохижуулж шинээр бий болгож байгаа. Иргэд бол юм илүү гоё болно. Мэдээж ажил хийж байгаа юм чинь ажлын явцад бол тийм асуудал гарна. Иргэд энэ өмнөхөөсөө илүү гоё болох л тийм зорилготой ажил гэж байна. Тэгэхээр эдийн засгийн хөгжлийн яамны санаачлагаар хэрэгжиж байгаа гудамж төслийн үрээнд одоо яг энэ та бүхний ярьж байгаа төхөн өргөний энэ орчин хэсгийг өөрөө одоо төгс үржих зам компани үйлчлэгж байна. Энэхүү замын уулзрыг 8 сарын 22-нд гэхэд нэх төлөвлөгөөтэй ажиллаж байгаа гэж байгаа.